бай цаана өрхмөнд үзэгчтэй. За манай нэм гарыг болгон та бүхэн төрөж байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань энэ удаагийн нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн боллоо. За тэгээд энэ удаагийн нэвтрүүлгээс маш олон монголчууд амьдарч байгаа Солонгос улсаас бас манай нэгэн оролцогч маань оролцоход бэлэн болоод яг одоо Солонгосоос онлайнаар холбогдсон байна. Ингээд Солонгост байгаа оролцогчтой шууд холбогдъё. За сайн байна уу? За сайн байна уу? За үзэгчдээ бас одоо яг энэ хүү нэвтрүүлгийг энэ хүү дугаарыг үзэж байгаа үзэгчдээ яг үзэж байгаа өдрийнх нь мэндийг хүргэе. Тэгээд Солонгос улс Чин Зориг гэдэг хүн холбогдож байна. За Чин Зориг Солонгос очиад хэр удажээ? Ямар мэрэгчлээ хүм бэ? За өөр ханиг өөх төхөс жоохон яри те. Үзэж байгаа хүмүүс бас сонирн байна. За би Солонгост 17 оны 2 сард яг цагаан сарын өнгөрсөн цагаан сарын өмнө ирсэн. Одоо ингэдэг нэг 11 сар, яг 11 сар болж байгаа юм. Тэгээд одоо энэ оныхоо 5, 6 сард буцах төлөвлөгөөтэй. Тэгээ миний одоо би бол Эрдэнэ дотод ерөөхдөө өссөн. За 24, 5 хүртэл Эрдэнэ дотод өссөн. Тэгээд сэтгүүлч, найруулагч мэрэгчлээ. За телевизийн сонголт. Эрдэнэттэй нэг 4, 5 жил ажилласан. Улаанбаатарт нэг 6 жил орчим ажилласан. Тэгээд ер нь одоо телевизийн салбар чи бас яг дуртай хүний одоо яг салбартаа дуртай мэрэгчлээ дуртай хүний л одоо хийдэг ажил. Одоо ямар нэгэн баяр ёслол ч гэдэг юм уу амралтын өдрүүдээр одоо үзэгчд маань иргэд маань амарч байхад бол телевизийн юм байна. Тэгээд ажиллая гэж явж идэг. Ер нь яг хоббитой хүний л ажил. Тэгээд дээр нь одоо цалин пүнлөө баг цаг нар гоо дээрээс нь тий. Тэгээ одоо гэртээ өөрөө ч үзэгдэхгүй, цалин чарагдахгүй гэдэг шиг л тийм л ажил. Тийм. Тэгээд ерөнхийдөө би 30 дөнгөж гарч байна. Тэгээд ер нь амьдралаа бодсон ч гэсэн бас айлын одоо эцэг хүн байна, айлын одоо ер нөхөр байна. За өөрөнгө гэсэн одоо амьдралаа босгож байгаа юм чи бас амьдралаа бодлоо явж өөрөнгө гэсэн гэр оронтой, өөрөнгө гэсэн одоо үр хүүхдээ бас үлдэх зүйлийн төлөө бас явахгүй болохгүй нэ гэсэн үтнэс. Юу н телевизийн салбраас хүн дээрөөд нэг 2-3 жил орчим болж байна. А одоо тэгээд өөрийнхөө мэрэгчлийн ажлыг хийлгүүгээр ингээ 2-3 жил болоход буцаад ингээ хиймээр снаг даат ч юм уу дотроос ч нэг юу хөдлөөл хичмээр юм шиг болоо тэгж байна уу? Эсвэл одоо эхний ээлжинд ямарчлалсан айл гэр эзэн хүн юм чинь нэг өөрөө уучраа олж байгаа дараа нэг ажилдаа шамдаж орно гэсэн бодолтой байна уу? Ер нь бол хэцүүлтэй баг 11-2 жил ажилдсан болохоор ч бас яг цаанаасаа нэг юм яг бол зулаагаад байдаг. За би ер нь анх телевизээс гарахтаа бол за телевизийн салбарт ер нь орохгүй таа гэсэн бодолтой байсан юм. Одоо бол Facebook гээд нэг сайхан юм хөгжчихсэн. Энэгээр бол телевиз даахгүй ч гэсэн одоо нэг мэрэгжлийнхаа дагуу өөрөө үзэл бодлыг илэрхийлдэг. Тэ? Тэгээ одоо яг хүн болох бүхэнд одоо миний үзэл бодол таалагдахгүй байж болно. Гэтэ би зүгээр өөрөө бодож байгаа залуу хүний хувьд бодож байгаа зүйлээ Facebook-ээр ингээ илэрхийлждэг. Учираас ерөнхийдөө нэг айхтар одоо санагалзаад ахнаас гайгүй шүү. Тэ. За одоо Солонгост амьдрал хэр байна? Солонгост очисон амьдрал. Солонгос би ч одоо ерөөсөө Солонгост ирэхгүй. За би ёстой нэг одоо өгсөн чи ирэхгүй таа гэж бүр өөртөө бараг ам хүч өгсөн байсан баг. Тэгэл Солонгос одоо яг ирэхээсээ өмнөхөн би геологийн төв лабораторид маркетингийн одоо PR менежер ажил хийжсэн. Нэг жил орчим хийсэн. Сурчлагын менежер. Тэгэд нөгөө засаг солигдоод төрийн өмчт одоо үйлдвэрийн газар төрийн байгууллагын одоо нам солигдсон гоот нэг доор хүмүүс нэгээ солигдчих тий. Эний хоморгонд өртөөд ингээ гарцсан байхгүй ажилласаа цонхтгол дор. Тэн гот одоо би чинь нэрээ телевизд орохгүйгээ өөртөө ам учиг өгцөн. Одоо энэ нэрээ юу хийх вэ? За одоо 30 гарчлаа нэг өөр юм гисэн гэр оронтой болъё. Өөр юм гисэн нэг явтай болъё. За миний үеийн залуучуудыг харж ах зарим нь бол яг нам дагаал хүний цүнхээрэл явж гин. Би бол их дургуу. Зарим нь бол яг ингээд фейсбүүкийн араас ингээд одоо юу гэдэг нэг хүн муулаа эсвэл одоо болж байгаа бүхнийг ингээд муугар бичээд ингээд яваад байна. Би бас тхий хүсэвгүй. Ямар ч гэсэн залуу хүн чиний ярьж байгаа. За. Тэгээ ямар ч гэсэн залуу хүн өөр юм гэсэн юмтай болох хэрэгтэй гэд. За ер нь ямар яа тийм гэсэн хүмүүс болоод яваад болоод ах чинь би нэг жил орчим Солонгос руу яваад үзье гэж бодоод. Тэгээд би яг ажлаасаа гарахын өмнөхөн виз хөөцөлтөө Солонгос виз ч одоо ер нь айгүй хицүү гардаг шүү дээ. Одоо хүмүүс чи аяга Солонгос виз гарч чаарч энэ одоо баг нэг амьдрал нь тэр чигтээ өөрчлөгдсөн юм шиг л баярлдаг тийм. Тэгээ минийх чи харин аяга дорхноо гарсан. Тэгээд цагаан сарын өмнөх нь нааша ирсэн. Энд ирээд
Солонгост ирж өмнө бол ирж үзээг байсан. Тэгээд шат өөр орчин хүлээж авсан. Солонгос хүмүүс бол ерөнхийдөө наана бол жоохон хүмүүстэй их гайгүй харьцдаг хэрнээ. Цаагаараа бас жоохон сонин бодолтой тий. Одоо би л одоо баг нэг эзэн нэмчин гэсэн бодолтой хүмүүс юм шиг санагдаж байгаа. Тэгээ яг одоо би ямар энэ удах юм биш. Өөрөө гэсэн зорилгоо биелүүлээд одоо удахгүй нэг 3 4 сарын дараа эх орон руу уцлаа да. Тэгээ яг ийм орчинд ороод гинэт нөгөө Монголдо тайв ингээд ажил амьдралж исэн хүн Солонгос ч гот шууд юм ирж юм юунд орчиж байгаа хх те 24 цагийн ингээд амар хөдөлмөрч юм хүмүүс донд орчихлоор Тий, ямар сэтгэл тэр нь тий. Би ч өөрөө Монголд ерөнхийдөө нэг одоо юм бие хүчний ажил ер нь хийж өсөөгүй, хийж үзээгүй. Яг одоо нэг дандаа телевизийн ажил тэгээд сэтгүүлч найруулагч аа хийн. Яг оо тэрэн дундаа бол хааяа нэг одоо юу гэдэг 8-8 хийх ч юм уу тийм үе байсан л та. Урагшаа БЖ явж одоо хичээлийн цүнх хавчир зарах ч гэдэг юм уу тийм. Эсвэл одоо автомашины сэлбэг нааш цааш нь болох ч гэдэг юм. Иймэрхүү юм хийжсэнээс ш. Яг ингээ биеийн хүчний ажил бол хийж үзээгүй. Тэгээ энэ дээр хамгийн анх нэг машин угаалгын газар орсон юм аа. Тэгээ машин угаалгын газар ороод тэгсэн чинь анх ирээд нилээн таргалаад бич хөр. Тэр нь болохоор мэдэн нэг одоо нэг хөөсн л юм шиг байгаа юм л да. Хоолунд нь энд цагаан будаа идэл гэж өөрө халууноо идчих чаддгүй хүн. Тэгэл халууноо идэхгүй учраас их ихтэй бүүргэр идэн. Тэгэл жоохон хөөс юм шиг байна. Тэгэл солонгос төрөнхөд нэг темирхүү. Тэгэд одоо бол өөрөө нэг зориг тавиад ирсэн. Зоригхоо нэг 80 орчим хувийг ерөнхийдөө биелүүлсэн байгаа. Тэгээ ерөнхийдөө тэгэд солонгос улс бол яг миний бодлоор бол монголчуудад их ээлтэй тий. Одоо монголчуудын төр засаг нь одоо монголчуудаа харж үзэхгүй орон байртай болох одоо юм бодлого явуулахгүй байгаа байхад одоо солонгос улс маань боллоо солонгос улсаас нэлээ олон ар гэр маань тэжээгдэж нэлээ олон өрх бүл залуучууд манаас одоо орон байртай тэгээ тий ээж аав нь одоо эмчилгээнийхээ төлбөрийг төлдөг дүү нарынхаа үр хүүхдийнхээ сургалтын төлбөрийг төлдөг монголчуудыг бол монголын төрөөс илүү дэмжиж байгаа газар гэж бодож байгаа юм бол А мундаг байж та. Одоо тэгээд ерөөсө удаан хугацаагаар биш, өөртөө хугацаа тавиал тэр хугацаанда багтаал ажиллаал ерөөсө буцна гэсэн зорилготой. Үлдэж өргөжлүүлж ажиллана гэж бодохгүй байгаа юм. Бодохгүй. Биш одоо Монголд эхнэр хүүхэд мань хүлээж байгаа. Эхнэр хүүхэдтэй гэр бүлтэй хүнд бол солонгос жоохон хэцүү юм байл л те. Ягаад гэвэл одоо энд нэг нь нэрчдэг, Монголд нэг нь үлждэг, нэг нэг ойлгохгүй тохиолдол их байдаг. Тэ? Одоо энд ямар ажил хийж байгаа? Одоо энд чинь өглөө гараад би ч өглөө 7:30 гэж босоод 7-оос ажилт яваад орой 8 гээд ирнэ. 8 өнгөрөөгөл ажилт хараад 8 гээд 8 гэж ажилт хараад 8 өнгөрөөгөл ирнэ. Тэгэл ирээд унтаад өглөө 1 сэрхэд өглөө болчихно. Ийм их ажилтаа одоо байхад Монголд байгаа гэр бүл нь ойлгохгүй хүмүүс аягүй их байна л та. Одоо миний би чинь зүг болж ийн зөндөө болон монголчуудтай бас уулзч нөхөрлж ийн тэ. Одоо манай гэр бүлийн хувьд харин сансныг бодоход одоо намайг их ойлгодог, дэмждэг. Телевизийн одоо уран бүтээлчийн ар гэр Юу нэг телевизэн гэдэггүй уран бүтээлчийн урлагийн үнний ар гэр бол нэг нэг ойлгож ийж оо хөгждөг тий ойлгохгүй нэг ойлгохгүй байх юм бол одоо тэр хүмүүс маань ямар ч одоо уран бүтээл хийх боломжгүй байдаг тий манай гэр бүлийн хувьд бол миний ажлыг их ойлгодог тултаа одоо энд ирснийг ч гэсэн бас их маш сайн ойлгож байгаа тулд миний би одоо зорилгоо бас биелүүлээд аян хувьд нөхрөөд ингэ явж гинэ гэж бодож байгаа. Тэгэхээр одоо залуучуудаа уриалахад залуучуудаа зөвлөж хэлэхэд гэр бүлтэй хүмүүс маань Солонгост ирээд нэгээс хоёр жил одоо байх боломжтой. Цаашдаа бол байвал одоо ерөнхийдөө бас хэцүү талтай юм байлээ шүү. Заавал одоо хардж сэрдгэн хамаагүй ерөнхийдөө гэр бүл одоо хол байна гэдэг чинь бас өөр хөөгтөд ч хэцүү тийм ээ. Одоо өөр хөөгтөд жишээ авахад хүртэл аваа ирэх болж гинүүл гэдэг ч юм уу тийм ээ. Яг нь Монголд байгаа ганц бие залуучуудын хувьд бол энд ирээд ажиллахад бол айгүй боломж юм. Одоо Монголд бараг 1 жилд авах цалингийнд ерөнхийдөө сайн ажиллах юм бол 1 сард авна шүү. 1 жилд ажиллах. 1 жилийн цалин 1 сарын дотор. Тийм. Аа. Тэгвэл одоо 1 сард цалин дунджаар хэд байгаа вэ? Сайн. Одоо энэ тийм хамгийн багадаа одоо эрэгтэй хүн зүгээр нэг өдрийн өглөө 8-аас орой 1 6 7 болоо хүртэл ч юм өдрийн нэг 11 12 цаг ажиллахад манай багадаа сая 800 мянга воон. Тэр нь бол нэг 4 сая гарын төгрөг болж байгаа. Сарын тий? Тий, сарын. Аа, за за. Тэгэхээр Монгол бол 4 сая гарын төгрөг гэдэг чинь бол бараг жилийн цалин шүү дээ. Ер нь бол татвар матраа төлөөл жилийн цалин багхгүй.
Тэгэхээр Монголын цалингаар залуучууд маань гэр оронтой болно, за сурч боловсрно гэдэг бол үнэхээр мөрөөдөл болсон. Тэгэхээр ганц бие байгаа залуучууд маань Солонгост ирээд нэг 3 4 жил ч гэсэн амгаа ажиллаад тийм ээ. Тэгээ Монголд очиод өөрөнгө гэсэн гэр оронтой боловсралтай болоод тэгээ дараа нь гэр бүлтэй болох юм бол ерөнхийдөө их боломж юм байгаа. Би яг зарим хүмүүс бол энэг бас буруу ташааж магадгүй л дээ тийм ээ. Энэ бурнаасаа залуучуудыг явуулах гэдэг нь одоо эх орон төр засгийг ингээд харж үзэхгүй юм чи одоо хүмүүс чинь өөр өөрсдийнхөө боломжоор өөрсдөө одоо хөрөнгөтэй болохын тулд өөрсдөө үл хөдлөх хөрөнгөтэй болохын тулд ингээс өөр аргагүй шүү дээ. Хэрвээ төр засаг маань харж үздэг залуучуудаа бодлогоор дэмждэг байсан бол залуучууд маань ингэж явахгүй байх байсан байхаа гэж бодож байгаа. Одоо энд байгаа солонгосчууд маань юу ч ямар ч стрессгүй. Тэ одоо бид монголчууд маань ингээд одоо энд явж байгаа монголчуудаа таарахад ингээд харахад андашгүй байх. Цаанаас нь ингээд нүдэнд нь ингээд нэг юм бодогдсон, харцсан нэг л өөр тэ. Тэгэхээр яг тэр болохоор яг ингээд стресс одоо энэ дотроо юу бодогдож байна, гэр орноо санаж байна уу гэдгээс бас их харагддаг юм шиг байна л та. Тэгэхээр бас ерөнхийдөө монголчуудыг маань бас монгол залуучууд маань энд ирээд нэг ганц бие залуучуудаа бол би зүгээр уриалмаар байгаа. Яг энд ирээд 3 4 жил ажиллаад Монголд очиход бол сайхан амьдрах тийм одоо зүйл би байна гэж хэлэв. Бас ингэж ярихаар бас нэг хүмүүс ингэж яриад байт юм лээ. А 3 4 жил болох таноо манай Монгол хүмүүс ч өөртөө айгүй махруу өвдсөн ч ядарсан ч зовсон ч зүгээрээстэй 3 жил 4 жил би ингээд төвччих юм бол тэрний цаана би ингээд Монгол тарихад орох хоромтой авал чинь би тийм бол чинь гэж бодоод идэг. Гэтэл бас нөгөө нэг давхар 3 4 жилийн хугацаандх нөгөө өдрийн амьдралын хэмнэл эдэж ууж байгаа хоол унд амралт тааруулж байгаа байдлаас шалгаалаад маш их ядраад би энэ өвдөд ирдэг буцдаг гэд бас нэг тийм яригдсан юм лээ. Энэ тал дээр ер нь ингээ харж байхад Солонгосын одоо Facebook group одоо энэ KakaoTalk гэх бас нэг application гэдэг юм. Эндээс ингээ харж байхад монголчууд мань аяггүй их ажиллаж байна яг үүнд бол. Одоо жишээ нь ажлын 5 өдрийн ажилтай ажил хийж байгаа бол хаст нь сайнд нь ажилтдаг ч гэдэг юм уу. Тэ? Өөр амарч чаддаг уу? Амартаа зохицуулж чаддаг уу? Эннээс болоод монголчууд мань аяггүй их биеийг өвддөг. Би бол яг тэгж харж байгаа зүгээр нэг жил болж байгааг нь явд. Би бол бас нэг сая 100 бол нэг өдөр гараад тэгээд орой 8-аас буугаад шинэ орой 10 цагаас үргэлжлүүлж гараад өглөө 6-аас буугаад маргааш нь 8-аас бас ингэ ажиллаж үзсэн. Ёстой бадархын билээ. Би бол өмнөд чадсан. Тэгэхээр энд монголчууд манаас бие заавал одоо мөнгөнд ингэ шунахгүйгээр бие бодож ийж одоо зөөл натугаа идэх гэдэг шиг тий. Бие бодож ийж бас 3 4 жил ажиллахаа бодохгүй бол яг ингээд ирээд за 3 4 жил тултлаа ажиллая гэж ингэх юм бол үндэ одоо хийсэн мөнгөөрөө эрүүл мэндэ ийм тариа нэмэлт төвтөх зардалч гэдэг юм ингээ болгоод шал юм юм буцаагаад нөгөө олсон ааха. Тэгэхээр одоо амралтаа зөв зохицуулах хэрэгтэй. Нэг үе бодвол Солонгост маань одоо Монголын махч гэдэг юм уу? Одоо Монголын юу гэдэг хям Монголын одоо хүнсний бүтээгдэхүүнүүд нэлээд их болсон байгаа шүү дээ. Одоо захиалгаар л уцаар залгаал одоо дансаар мөнгөний шилжүүлэл ашигт хөргөлчин. Тэгэхээр хоолнд ингээд чинь. Тэгээс хамгийн гол юм нь бол амралт цаг байхгүй. Тэгэхээр монголчууд манаас яг мөнгө нь ингээд улаарлаггүй. Одоо арбайт гээд айл нүүлгэлтийн ИСА гэдэг байдаг байхгүй юу? Цагийн ажил. Энэ болохоор эхтэн хүнд нэг 120-аас 150 мянган вон гэдэг чинь өдрийн нэг бараг нэг 300-аад мянган төгрөг болж байгаа байхгүй юу? Энийний төлөө ингээд амарч чадахгүй ингээд зүтгээд байгаа байхгүй. Тэгэхээр ингээхгүйгээр ээ одоо цаахан ажлууд бас 3 4 жилдээ айлтгүй ажиллах гэж бодож байгаа. Наа арбайт ийсэн энэ төргээ сонсороо бүр мэддэг юм шиг нэг байсан юм шиг л мэдээд байгаа шүү дээ. Хүмүүсээ сонсороо ажлууд нь олдсон хэрэг байна. Тогтмол яг нэг ажилдаа ингээд 7 хоногт хуваартаагаар тий хагас амцанд амраад ингээд ажиллаж ингээд явж болохоор байна уу? Заавал нэг ажлын гэрээгээр очисон хүмүүснээс үл тэгж ажиллаад байна уу? Эсвэл ингээд өдөр болгон олдсон ажлаа ингээд хийж явахаар байна уу? Юу нэг очивол монголчууд гэрээгээр бол хүмүүс нийлэн байгаа. Тэгээ би бол яг гоо тах. Би бол 3 сар хийцтэй ирээд энд үлдсэн бийцтэй. Гэхдээ би одоо нэг үйлдвэрт ажиллаж байгаа. Сая 8 сар нэг үйлдвэрт ороод одоо болтол ингээд тогтмол ажиллаж байгаа. Тэгээд тогтмол үйлдвэрт ажиллаад ингэх юм бол илүү цаг хийх юм бол цалин бол гайгүй аа. Одоо сая 2018 он гараад 18 оны 1 сарын 1-ээс цалин бас сая нэмэгдсэн шүү дээ 10. Тэгэхээр одоо цагийн цалин гэх юм бол 7530 вон болж байгаа байхгүй юу?
Тэгэхээр Монгол мөнгөөр нэг цагт 16 7 мянган төгрөг болчих жоо. Тэг ингээд сард өдөрт 8 цагаар бодоод хагас цэцэн цайндаа амраад ингээд цалин авах юм бол сард нэг Монгол мөнгөөр нэг 3 орчим сая төгрөг ч юм уу болж байгаа байхгүй юу? Амралттай илүү цаггүйгээр шүү дээ. Тэгээд харин одоо визгүй хүмүүсд бол ийм үйлдвэрийн ажлууд бол ерөнхийдөө олдно. Гэхдээ цагийн ажлууд нь бас олдно. Цагийн ажлууд нь хүмүүс гэхдээ их цагийн ажлууд их их сонирхолтой байдаг юм шиг байна. Яг тэр нөгөө үнэ нь жоохон өндөр. Өдрийн 100 вон ч гэдэг юм уу ингээд үнэлгээ нь өндөр болохоор цагийн ажил хийх их дуртай. Тэгэд цагийн ажил нь бас олдох үе байна, олдохгүй үе байна. Тэгэхээр миний хувьд болохоор тогтмол ажил нь арай дагуу тал толцоод байгаа хгүй. Олдохгүй одоо цалин олдохгүй, ажил олдохгүй гэдэг бол нөгөө олсон мөнгөө заа зүгээр хэвчээр нэг ганц хоолнд орчих гэдэг юм тийм үү? Ингээл үрэл дуусчихдаг учраас яг тогтсон цалинтай ажил нь зүгээр санагддаг тийм. Тэгээд өвлийн үлрэлт ерөнхийдөө ажил нь нэлээд эрс багасдаг шүү. Зуны үлрэлт одоо нэг 4 сараас ахуулаад нэг 6 9 сар хүртэл бол ажил нь нэлээд их байна. Тийм. Ямар ч ажил. А тэрнээс Солонгост бол очиод ингээ гин химлэлээр ажиллаад амьдраад удаан энтер байх юм бол хэцүү байлаа тий. Яг нэг өөртөндөө зориг тавиад зоригтой яг тууштай ажиллаад буцах юм бол тий. Тэгэж урайлаад байнамаа гэдэг манай үзэгчд бас ойлгож байгаа байх. А тэгээд би бас нэг юм асуух гээд байна. Би бас зөндөө олон хүмүүсээ сонссон Солонгост очиж ажиллаад удаад ирэхлээр хүн нөгөө нэг боглаад одоо нөгөө юма одоо нөгөө гэр орных нь бүрэн ойлгохгүй байгаа учраас яг нөгөө өөртөө нөгөө гэрийнх нь одоо жишээлбэл гэргийн ч юм уу ээж аав нь ч юм уу дагаж ирж ажлыг яг нүдэрээ хараад миний хүү чи ийм хэцүү ажил хийж байгаа юм шиг гэдэг хараагүй учраас хэд мянга тайлбарласан ч гэсэн ингээ бүрэн ойлголцдгүй учраас нөгөө Солонгос ганцаараа ингээ өдөр шөнөгүй ажиллаад ингээсээр сүүлд нөгөө стресс бухимдал бүх юм бөөгнөрөө тэгээ ингээд амар ингээд ийм стресстэй болдог гэж би сонссон. Ундах тусам тий. Тэгэхээр бас энэ тал дээр бас чи магадгүй яг одоо чамтай ярихад бол амар цоглог ингээл жил гарan болоход өстэй залуучуудаа энэ ярьж штэ. Магадгүй чи өөрийнхөө стрессийг тайлах нэг тийм юм олчихсан өөрийнхөө ингээд зохицуулаад ярих магадгүй тий. Тэгэхээр босоод хүмүүс бас зөвлөгөө ганцхан солонгос гэлэхгүй манай энэ шведэд ч гэсэн хаасаггүй л ингээл бүгдөө ажиллаад ажлын стресс нь бас байдаг тий. Чиний хувьд өгөх зөвлөгөө. Ер нь одоо би бас сун хаяа нэг Монгол таван гэдэг нь монголчууд очдог газар гэдэг нь. Тэнд нэг очиж явах ганц нэг ингээд та арх уудсан юм. Нэртэ таарахаар айгу өрөвддөг шүү дээ. Яагаад чи одоо ар гэр нь ойлгохгүй яг одоо өөрөө чи хэлснээр ингээд стресстэй л ар гэр нь ойлгохгүй мөнгө төрөв нэхэл ямар хүнд хэцүү ажил хийж байгааг нь ойлгохгүй ингээсээр яагаад арх уудсан хүн хэлж байгаа байхгүй. Солонгост уу? Тийм хүн байна монгол хүн. Тэгэл одоо тавны тэргээр явж байгаа монголчуудаас мөнгө гуугаал тий. Тийм хүмүүс байна. Бид нар бол мэдээж ар гэрээс хамгийн их шалтгаалж байгаа. Одоо энд бол ерөөхдөө хүмүүс маань амрах завгүй. Одоо би түрүү хэлсэн амрах завгүй ажиллаж байна. Унтаал сэрэл ажилдаа явж байна. Ийм байхад нар гэр нь ойлгохгүй байна гэдэг бол хамгийн том одоо хүнд даваа хүнд хизөө зүйл. Тэгэхээр одоо ар гэрээ тижээгч байгаа, ар гэрээ авч явах байгаа энд хурж ирээд одоо өөртөө зориг тавиад одоо гэр бүлээ авч ивнэ гэсэн залуучуудыг ар гэрээх нь сайн ойлгох хэрэгтэй шүү. Энд ирээд л одоо юу гэдэг юм заахаа мерсер зүгээр жаргалаа хөөгөөд ирсэн одоо буруу замаар явж байгаа залуучууд байгаа байх л та би гэхдээ тийм үнтэй таарч байгаагүй. Гэхдээ тийм хүмүүс цөөхөн хамгийн одоо дийлэнх хөв нь болохоор мэдээж зүгээр зориг тавиад за би нэг мөнгөтэй бол ёо ар гэртээ хэрэгтэй зүйл авья гэсэн зоригтой хүмүүс л Солонгост ирж байгаа гэж би бодож байгаа. Яг босод одоо Америкч гэмээ босод гоё газрууд руу хүмүүс аялах гад явдаг гэж магадгүй л сурхаар ч юм уу тийм. Солонгост бол Дилэн ковын ерөнхийдөө миний бодлоор мөнгөтэй бол ёо мөнгө хийх гэсэн хүмүүс ирж байгаа. Тэгэхээр эднэргээ сайн ойлгоосаа гэж би бодож байгаа. Миний хувьд болохоор яагаад энэ цуглуу байгаа гэхээр одоо нэг үе одоо интернет хөгжчихжээ. Би ч бол ингээл зөв нөгөө ажил дээр байсан ч гэсэн завсар заагаараа их нэртэйгээ хөөгддтэйгээ яриад ээжтэйгээ дүү нартайгаа яриад л ингээл сайхан байгаа учраас ерхэд одоо ирчихтэй байгаа. Тэгээ удахгүй бас 3 сарын дараа Монгол руу буцах чинь дээр нь миний ирсэн зориг маань сайхан бүтж байна. Одоо би ч байр аавна гэсэн зорилготойсэн баггүй юу? Тэгээд тэрийг Монголд ерөөхдөө баг бүтээх гээд бүтээх болж байна. Тийм учраас их тажиг байгаад байгаа. Тийм тэгэхээр хамгийн гол нь одоо ар гэрүүд маань энд байгаа монголчуудаас ойлгоосаа гэж одоо жин сэтгэлээсээ хүсэж байна. Байгууллагууд ер нь сүүлийн үед
Солонгост ажиллаж байсан болоо ер нь гадаадад ажиллаж амьдарч байсан хүмүүсийг ажилд авах их дур сонирхолтой байдаг аа гэсэн байсан. Ягаад тэгэхээр Монголд байгаа залуучууд мань болохоор их хойрог, тэгээд ажилд их одоо юу хүсвэл хаяал явчдаг. Ер нь бол баг өөрөө нөө гуйлгуулж ажилладаг юм шиг ажилд ханддаг. А гэтэл Солонгост ажиллаж гаад ирсэн болон одоо энэ өөр орнуудад ажиллаж амьдарч байгаа ирсэн монголчууд амар цагийг барьдаг, хариуцлагатай. Тэгээд бүр ажилд хандах нэг хандлага нөхцөл өөр байдгийг одоо сүүлийн үед энэ байгууллагуудын дарга нар анзаараад тэгээд энэ гадаадад байсан ажилд амьдарч байгаа хүмүүсийг ажилд авах их сонирхолтой байдаг юм байна гэж би нэг хүний нөөцнөөс бас сонссон. Тэгээд ерөнхийдөө Солонгост маань юу аахгүй хариуцлага гэдэг юм нэгдүгээр шүү дээ. Тэгээ хамгийн том юм хариуцлага. Тэгээ монголчууд маань одоо бусад орных нэг бодвол айгу Солонгост ирэхээр ч юм уу. За би Солонгост л ажиллаж үзэж байгаа учраас энэ Солонгос руу жишээ авчи. Гадны оронд ирэхээр айгу хариуцлагатай болдог. Жишээлбэл зүгээр гадуур гудамжинд явахдаа хог хайдгүй болчдөг. Тэгвэл наазахын жишээ. Монголдо бол монголчууд маань ингээд хог хаяад тамхинаа шиг хаяад ингээд явдаг шүү дээ. Энэ болохоор тийм байхгүй болчихчих. Ягаад их орондоо бид нэр тим байж болдгоо? Ягаад их орондоо бид нар хариуцлагатай байж болдгоо? Тухайн хувь хүн яг зөвхөн хувь хүнээс л хувь хүн та өөрөө л хог айж байгаа болохоор их орж ингээд оо хогоор дарагдчих байна. Эсвэл одоо хариуцлахгүй харагдчих байна. Та өөрөө л ганцхан одоо ингээд өөргөө цэгнээд хариуцлагатай болоод хог айхгүй их орондоо хайртай, их орондоо илэгтэй болчих юм бол бүх хүн л тийм болно тийм. Тийм учраас Монгол бас хөгжих нэг шат одоо хөгжлийн шат ахна гэж бодож байгаа. Тэгээд би бас тэр нэг нэвтрүүлэг үзчихсэн юм аа. Тэрэн дээр болохоор би нэг компани захирал байсан. Би ажил тхэн авахдаа Эрдэнэ төрөлд ажиллаж байгаа хүнийг авах туфтаа, ажиллаж байгаа хүнийг авах туфтаа, хоёрдугаарт Солонгост ажиллаж байгаа хүнийг авах туфтаа гэж ярьжсэн. Тэгэхээр яг хамгийн түрүүнд бол нүү хариуцлага гэдэг юм ер нь Монголд их дутагдаад байгаа юм байна. Монголын одоо бизнес эрхэлж байгаа захирлууд маань одоо менежерүүд маань хариуцлагыг л одоо мэргэжил гэхээс илүү хариуцлага ухамсарыг одоо хамгийн түрүүнд нэгдүгээр тавьсан байна гэж би бодож байгаа. Би бас яг тэгж бодож байгаа. Яг тэр бас айгүй анзаарэгдэж байгаа. Тэгээд одоо Монголд очивол Монголоо илүү өөрөөр хайрлах болов яах вэ? Яг зүгээр миний нүдэн дээр хог хайж байгаа хүмүүсийг бол өмнө би энэ ингээ хог хайж таадаа гэж хэлж чаддгүй. Энд яга хог хайж энэ одоо ингээ хог хайжлаа гэж боддгоо. Одоо би Монгол тийм таарах юм бол би шууд хэлнэ гэж бодож байгаа. Тэг. Аа хогоо аваач. Нэг бол одоо хогоо жолооч нар маань тамхинаахаа шиг машин дотор хийгээ явшуул шүү дээ. Хогоо нэг бол одоо гэдэг тийм кармандо нэг жижигхэн гялгарууд тийгээ хогоо гялгаруудын тийгээ авч яваад Монголоор одоо дүүр хогийн сав биш. Хогийн сав даваа хийчих болно шүү дээ. Солонгост бол хогийн сав ерөөхдөө айгүй цөөхөн удамжинд. Сэрнэ хог. Тийм. Би гайхаад байна. Монгол дүүр хогийн сав байгаа хэрнээ тэгэл энд нэг хог. Одоо сая 12 сарын 31-нд талба дээр бас ямар амар болцсон байна тийм. Зураг нас хараад бас татвар хэцүү л болж исэн. Гэтэ би одоо эндээс нэг сурж одоо очих зүйл маань юу гэхээр Монгол очоод би ямар ч сан залуучуудаа нэг өөрийнхөө хүрээнд үлгэр дуурайл болно гэж бодож байгаа. Өөр хүүхдүүдийнхээ хоож ирээдүйнхээ төлөө одоо бид нар залуучууд маань хөдөлгөхгүй бол бидний өөр хоочд одоо яг ямар их хор үлдэх гээд байгаа юм бэ? Тэрэнд айгүй их харамсаж байгаа юм. Одоо булаг шанд маань ширгэж байна. Одоо юу гэдэг нь Улаанбаатар хот маань газар хөрс маань бохирдж байна. Агаар маань нүл утаа болж байна. Цун болохоор нүл шороо болж байна. Нүгс нөө урахгүй байна. Энэ бүхэн иргэдээс одоо ард түмнээс л болж байгаа, хүнээс болж байгаа. Энийн төлөө би одоо ямар ч сан нэг юм хийн л гэж бодож байгаа өөрийнхөө хэмжээнд. Тийм. Өөр хүүхдтэй би одоо хамгийн түрүүнд өөрийнхөө гэхээс илүү эсвэл одоо өнгөрсөн үеийг гэхээс илүү өөр хоочтой нэг айгуухан шиг ирүүл шиг нэг их орон үлдэж хийсэн гэж айгүй их бодож байгаа. Би ерөөхдөө бас нэг ингэ бодоод хаар жоохон ч гэсэн нэг үнсэрхэг юм шиг байна л та. Тэгээд надтай санал нийлдэг хүмүүс байдаг бах. Нийлэхгүй ч хүмүүс байгаа. Тэгээд нийлдэг хүмүүсээ бас өөрөө сайхан уриалаад бүр хөөгдөдөө ха төлөө нэг чадах чинээгээр юм хийнэ гэж бодож байгаа. Ягаад гэвэл одоо өмнө нь бол мэдээж амьдралаа төлөө орон гэртэй болохын төлөө зүтгэдэг байсан бол одоо би зорилгоо ерөөхдөө биелүүлчихэж байгаа учраас цаашдаа юуны төлөө зорих вэ гэдэг маань ингээ ойлгомжтой болж байгаа. Өөр хүмүүсийнхээ ирээдүйн төлөө бид нар өөртөө хүмүүс ингэж бодоод байт юм шиг байна. Тэгээ анзаараад тахлаар одоо энэ жишээлбэл энэ хотын хог хаяахын соёл маягийг багы төр засаг нь шийдэх юм шиг ингээ хүлээгээд хараад байдаг юм шиг санагтаад байт юм. Тэгээд уул нь олц хүн өөрөөс нь ингээд бүх юм эхэлчихээр өөрөөсөө л хой хүн өөрөөс эхэлчүүл ингээд хүн болгонд үлгэрчих яваалаад хүн болгоо ингээд хой хойдоо эхэлчих юм бол болчихоор юм шиг санагдаж байгаа бол чиг ингээд төр засгаа бүх юм дээр ингээд хараад байгаа юм шиг санагдаад байт юм аа. Эхэлт гэж хараад байгаа. Хогон дээр биш. Ер нь ажил дээр ч гэсэн
Тийм шүү дээ. Тий. Одоо засгийн бүх ажлын байрыг хаагаад ажилгүй орлогогүй байгаад байгаа юм шиг. Эсвэл одоо 76 төрийн ордоноос л одоо ганцхан утаа гаргаад утаажуулаад байгаа юм шиг, тийм ээ. Харин Хов тийм. хүнээс бол иргэдээс л болж байгаа. Тэгэхээр бүх одоо бурууга төрлөө чигтгээ болох хэрэгтэй. Бүх бурууга одоо өөртөө биш өрөөд босдруугаа чихээ болох хэрэгтэй. Одоо өөрөө удамжинд тамхи татаж явж байгаа хэрнээ утаатай байна, би хордоод байна гэж ярьж байгаа. Өөрөө тамхиныхоо удаанд чисэн тэрнээсээ илүү хордож байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр одоо хов хүн өөрийгөө их бодох хэрэгтэй. Өөрөөсөө эхлээд одоо энэ утаа чи хэн гаргаж байгаа вэ гэж бодох хэрэгтэй. Мэдээж яг хав даарахгүй тултал төрж байгаа нь үнэн. Гэхдээ бас өөр одоо ямар гарц вэ? Өөрөө хайж ирэх хэрэгтэй. Аа, нүүл утаа байна, нүүр хөөхт маань одоо утаанд хордоод байна, хагас цэн сайнаар агаар сэлхэнд гар хийгээлэн. Тэгэл гэртээ ирээл нүүрсээ түлээдэл явж байна. Аа, ажил болгүй, цалин бага байна гээл уцаа маяад одоо фейсбүүкээр ингээл гэртээ хөвтөөдөл байна. Гадуур дөөрөн одоо ажлын байруу зөндөө байна. Монгол хүний одоо нэг сэтгэхгүй одоо монгол хүний тэр талыг жоохон өөрчлөлмөр санагдаад байгаа. Тэр талыг чиний бодлоор яг жишээ шүү, жишээ болгоод хэрхэн яаж өөрчилж болох вэ? Иргэн хүний зүгээс харахад одоо би тэд жишээлбэл одоо би жишээлбэл чи энд яаж хувь нэмрээ оруулж болох вэ? Хов хүн ер нь хов хүний хандлага хамгийн чухал юм л да. Юмд ерөнхийдөө юм бүхэнд өөр юмсыг хандах хэрэгтэй нэгдүгээр. Одоо юу гэдэг нь гудамжаар гарцаар гарч байгаа хүүхдийн хөлтлөөд гаргачих хэрэгтэй. Нэг түвшний наазах юм жишээ шүү дээ. Тэгээд хоёрдугаар гэх юм бол одоо гудамжинд доороо гэж халтраад унаж байгаа хүнийг босгоод өгчих хэрэгтэй. Хогоо өөрө кармалаад явчих хэрэгтэй. Хогоо хаяхгүй байх хэрэгтэй. Аа, зам дагуу явж байгаа хин нэг нэг одоо зам дагуу явж байгаа бол дөхүүлээд өгчих хэрэгтэй. Хувь хүний өөрө хандлага зөв өөрчилж одоо бүх юм сайхан болно гэж бодож байгаа. Дээр нь хариуцлага байна. Хүн туслах гэж зүйл байхгүй учраас за одоо ямар би энийг хогийг хайлаа гэд би цэвэрлэх гэж бодоод өөртөө хариуцлага ноогдуулж чадахгүй байгаа учраас монголчууд маань гэсэн энэ дээр нэг хамгийн том алдаж байгаа юм болов уу гэж бодож байна. Тэгээд дээр нь хариуцлагыг яаж бий болгох вэ гэхээр зүгээр солонгосоос ингэж жишээ авахад солонгост 10,000 вооноос дээш одоо ямар нэгэн гэмт хэрэг одоо хулгайч гэдэг юм уу те олох одоо 10,000 вооноос дээш их зүйл олохч гэдэг юм энэ дээр ирүү үздэг вооноос дээш ийм юмыг одоо Монголд бас хэрэгжүүлмээр байгаа хөөх. 10,000 воон одоо сарын сая 500,000 вооны цалинтайр нь 10,000 воон дээр ирүү үзэж байна. Монголд болохоор цалингийн хөдөлмөрийн үсийн доод хэмжээ 240,000 гэж байгаа. Тэгэхээр 240,000 төгрөгнөөс доош зүйлийг ирүү үсгэн байгаа хэрэгсэхгүй байгаа байхгүй. Тэр энийг бас бодолцож үзэж одоо хүнд бас хариуцлага гэдэг зүйлийг өөрүүлмээр байгаа. Дээр нь камер жуулах системийг Монголд одоо тултална ашигламаар байгаа. Энд бол хаасаг камер. Тэгэхээр одоо хүн юм алгуулна гэж байхгүй, алга бол одоо юм хайлаа гэхэд тэрийг нь ямарч хүн одоо юу гэдэг хамгийн үнэтэй утас iPhone X гэхэд тавиад мартаад явсан байх юм бол ямарч хүн тэрийг авахгүй байж л байх даа. Одоо Гудамж Монгол бол болгон бараг камертай гэсэн шүү дээ, тий? удам жоохон камертай, лефт болгон камертай, орч болгон камертай, машин болгон камертай. Энийг одоо Монголд нэвтрүүлмээр байгаа. Монголд бас зам харгуй, одоо гудамж талбай маань камертай л гэдэг. Тэр нь одоо яг ашигладаг л болоод байгаа байх. Ажилтдаг л болоод. Тэгээд тэрийг гүйсд ашигладаг ч юм уу, гүйч юм мэдхгүй. Тэгээд хүмүүс энэ тэнд ям алдлаа. Эсвэл одоо авто машин асгаад одоо обуулт дугуйг нь алдлаа гэж одоо өнгө тайнгаа юм гарч ийн штэ. Энийг хэдэж чадахгүй байна гэдэг маань бас хэцүүлдэг. Тэгэхээр яг хувь хүмүүний одоо хариуцлагын сайхан өөрөөл хэрэгтэй, хандлагын сайхан хамгийн түрүүнд өөрчлөх хэрэгтэй байх гэж бодож байна. Энэ нийт одоо тэгвэл мэдээж манай үзэгчид болоод үзээд ойлгож байгаа. Яагаад гэвэл бид нар иргэн хүмүүс учраас энэ сэдвүүдийг ингээл хөндөөл яриад өөр өөртөө үзэл бодлыг ярьж байгаа. Тэрнээс заавал одоо үзэж байгаа үзэгчигээ энэ бол бичвэрийн яриа 100% үнэн шүү. Та энэ хүлэн зөвшөөр гэсэн юм бол огт байхгүй. Зүгээр санал болгоод ярьж байгаа. Үзэгч манай өөрөө дүгнээд үлдэх ба. Тэгээд нэг юм асуух гээд одоо тэр хандлагыг өөрчлүүлээ гэхлээр тэр хандлагыг яаж шалгах вэ? Хандлагыг чиний бодлоор Өөрөөлхөл хэрэгтэй байх та. Одоо юу гэдэг юм? Хүмүүс ингээд фейсбүүкээр энд болохгүй нөгөө утааны эсрэг хүмүүс ээж агси, эсвэл одоо үр хүүхдийн эсрэг агси, энд ийм хэрэг гарчлаа, энэний эсрэг агси гэж фейсбүүкээр айгүй их ингээд яриад бичдэг хэрнээ яг цагаад болохоор очдгон байхгүй. цөөхөн тий очдгон байхгүй.
Тэгэл одоо юу гэдэг 12 сарын 31-ний шинэ жилийн одоо юу гэдэг хаалт маалт шиг юм одоо энэ цингүү мэнгэн болоод ирэхээр талбай дээр хүн болдог. Тэгэхээр хэдүүлээ нэг монголчууд маань тэр дундаа одоо энэ юу гэдэг 20-с 40 насны залуучууд маань сайхан одоо өөрсдөө дор бүр нэг яг нь хэдхэн жил ингээ хичээгээд одоо бид нар хичээснээр Монгол улс маань иргэд маань эхор маань яаж сайхан өөрсдөлтөн гэдэг одоо ингээ сайхан хармаар байна шүү дээ тий. Зүгээр нэг хандлага өөрчлөөд би одоо нэг ганцхан би за яг би хог аяхгүй байлаа гэдэг ямар хоггүй болчихвчтэй гэж бодлохгүйгээр за би хог аяхгүй бол 10 хог байлаа гэхэд за нэг нь би аяхгүй бол 9 хог арай бага юм биш үү гэж бодох тэр талаасаа хүмүүс маань ялангуяа залуучууд маань хандаасаа тэгээ бүгдээрээ сайхан сэтгэл санаа нийлдэг тий. Зүгээр одоо нэг нь юм хийлээ гэхэд тэрийгэ шүүмжлэхгүй тэрийгэ дэмждэг ийм байгаасаа гэж бодчих. Монголчууд маань арай л илүү буруу тал руу яваад байгаа надад санагдаад байгаа байхгүй юу? Энэ дээр харин тэгвэл хэвлэл мэдээллийн салбарынхан телевиз одоо энэ хүмүүсийн үзэж байгаа харж байгаа энэ авч байгаа мэдээлэл авч байгаа бүх хэрэгслийнхэн бас ингэж хүч нэмрээ оруулж нэгэн том болцсон нас биед хүрсэн хүмүүсийг бол тэгжэл өөрчлөх бас болцсон байх шиг байгаа юм тий. А жоохон хүмүүсдээ бол одоо яг эртнээс бүр багаас нь энийг суулгах хэрэгтэй тий бүр багаас нь. Тий, үнэхээр хайр. Одоо би ирээдүгөө хараад бас айгүй харамсдаг. Бидний үе яг одоо юу гэдэг хөдөө амьдарч үзсэн, хөдөө нэг ядаж нэг 7 хонж үзсэн, Монгол гэрийн тоон, тотог, үн хан багна гэдэг юу байдгийг мэддэг тий. Тэгэхээр одоо өөр хооч бидний өөр хүүхдүүд маань тийм одоо аач мэдэхгүй шүү дээ үнэндээ. Энийг одоо ядаж нэг Монголынхоо одоо уламжлалтаас энэ сайхан юмнуудыг бас өөр хүүхдүүдтэй өвлүүлж үлдээмээр мэдүүлмээр түүх түүхээ сайхан мэдүүлмээр байна. Одоо бол ингээл 20 гаруй насны хүүхдүүд маань 30-аад насны залуучууд маань Монголын улсад очио гэдэг зүйлээ мэдэхгүй байна. Чингис хааны одоо өвөө одоо юу гэдэг Чингис хааны удам маань хэдэн хаан байсан бэ гэдгээ мэдэхгүй. Хамгийн сүүлд чи хаан байсан бэ, хэн байсан бэ гэдгээ мэдэхгүй байна. Одоо Манжин даралт хэдэн жил байсан бэ гэдгээ ч мэдэхгүй байна. Тэгэхээр энэ өөрчлөлт одоо монголчууд маань сайхан зааж одоо нэгэндээ өвлүүлж үлдээмээр байна гэж би бодож байгаа. Тэгээд энэ гол нь бид нар одоо яах вэ ингээл юу гэдэг хичээгээл өнгөрнө. Бид нар одоо өөрсдөө бодох цаг нь өнгөрсөн байх гэж үзэж. Өөр хүүхдүүдээ би хамгийн түрүүнд бодмоор санагдаад байдгийн. Ялангуяа 20-с 40 насны залуучууд маань яг одоо өөр хүүхдүүд нь төрөөд цэцэрлэгийн насны, сургуулийн насны юм одоо балчир хүүхдүүд байгаа. Эднэрийгээ нэг сайхан зөв төлөвшүүлээд хүмүүжүүлчих юм бол тэдний үед эх ор маань нэг сайхан болох байхаа гэж бодож байна. Ингийн тулд хамаг байдлыг бүхнээл одоо зориулах хэрэгтэй байна. За тэгээд энэ сэдвүүдээр ингээд ярихлаар би бас ингээд нэг юм сая санаанд орлоо л доо. Ялангуяа Facebook-ээр, Twitter-ээр тий хүмүүс ингээд айгүйх хөндөж ярьдаг, ингэмээр байна, тэгмээр байна гэл маш их хүмүүс ярьдаг. А тэгээл ингээд ар араас нь зарим нь доор нь хэрэлтэх нь хэрэлдээл, ам нийлэх нь нийлээл ч юм уу, ойлголцох нь ойлголцоо, янз янз байгаа ах. Тэгээд ингээ хараадхлаар зүгээр яриад л байгаа юм шиг бичээд фейсбүүкээр комментээр ингээд ямар нэгэн одоо хийх гээд оролдож байгаа хүмүүсийн дааталт нь ингээд нөө нэг доош нь хийгээд бүр энэ чадахгүй болохгүй наач бүтэхгүй ч гэдэг юм уу хизээ тэг юм байсан ч гэдэг юм ингээл ер нь ингээд нэг тийм коммент гэдэг юм л байгаад одоо нөгөө нэг амн гарна л хөдлөөд байгаа боловчиг яг биеэрээ ингээд өөрө оролцох ч юм уу эсвэл нэгдээд хийх гэхлээр нэгдэх газар нь байдгүй юм болоо эсвэл яг яа гэм болоо тэрийг бол сайн мэдэхгүй байна. Жишээлбэл чиний хувьд одоо яг ингээд энэ сэдвүүд дээр ингээд санаа зовж байгаа хүний хувьд чи яг яавал одоо яг энийг ингээд бүр бодитоор ингээд жоохон ч гэсэн нэмэр болно гэж бодож байна. Би хамгийн түрүүнд яг одоо санаа зовж байгаа зүйлүүдээ сайн хэллээ. Хамгийн түрүүнд Монголд очиод энэ талаараа өөрөө зөвхөн үлгэр жишээ болно гэж бодож байгаа. Намайг дэмждэг би ч одоо Facebook дээр 5000 гаад найзтай бас даагчд маань нэлээд болон байгаа. Тэрээс одоо санал нийлдэг, санаа нийлдэг залуучуудаа уриалаад ямар ч гэсэн бусад залуучуудаа нэг удаа хийгээд яг ойлгохгүй байж болно. Хоёр удаа хийгээд ойлгохгүй байж болно. Гурав дөрөвдөөс бас залуучууд маань нэмэгдэх болов. Одоо юу гэдэг вэ? Улаанбаатар хотоо мод тарих, одоо модын тариа яваад байдаг. Хөрөөдөл аваад явждаг, зам зас чинь ингээд аваад явждаг. Мод тарих ажил байна. Дээр нь одоо өр хүүхдүүдтэй одоо гарцаар нь гарах одоо гарахыг заах ажил байна. Наад захын жишээ авах бид нэр хог аяхгүй байхыг заах ажил байна. Эх орондоо хайртай, эх орноо боддог одоо хөгжүүлэхин тулд юу хийж чадхаар тэр бүхнийгээ хийн. Тэгээ намайг дэмжих залуучууд байвал бас нэг одоо дэмжиэд нэгдэж болно гэж хэлмээрэн. Тэгээд ерөөхдөө би хийхгүй бол өөр хүн хийхгүй гэсэн
бүгд одоо тийм бодолтой байх хэрэгтэй. Яг бусдын хийж байгаа хийх юм бол би дагаад хийнэ гэсэн бодлогоор яг дор бүрнээ өөрөө чадах чадах зүйлээ хийгээд эх орныхоо төлөө юу хийж чадхаар байна. Энд чи одоо эцэг өвгөд маань одоо Монголын удам хөксаны эцэг өвгөд маань дээр үеийн одоо бидний өвг эцэг маань бид нарт л энэ газрыг үлдээсэн шүү дээ, тийм ээ. Үр хойчоо хойчоо төлөө л одоо энэ газрыг өөртөө амь бие үл хайрлан үлдээсэн. Гэтэл одооны залуучууд маань тэгэхгүй одоо өөрийгөө амин хуваа хичээдэг л болсон байна. Фэйсбүүкээр зүгээр л нэг хийж одоо эхэлж байгаа нэг хүн чинь мэдээж анх хийхдээ бол 100% төгсч чадахгүй шүү дээ. Тэгээ хийж эхэлж байгаа нэг алдаан дээр нь дөрүүлж доош нь хийж байна. Урмыг нь хугалж байна. Ямар ч урамгүй болгож байна. Энийгээ бүгдээрээ сайхан болцоох хэрэгтэй хаа гэж бодож байна. Ядаж одоо цаашаад гүмээ гэхэд доош нь хийхгүйгээр байх хэрэгтэй. Зүгээр одоо юу олонний танил хүмүүс юм бичгээр тэрийг нь одоо дэмжиэд л ингээл хэдэг. Зүгээр нэг хинч танихгүй залуучууд маань хаанд нэг юм хэлээхэд аа чи одоо юу гэж юу гэх юм улс төрнөр дэвшэх гээд байна уу? Юу гэдэг тий? Нэгэнд хиндэн таалагдах гэдэг хиний одоо явуулын хүн бэ гэдэг юм уу? Энэ хандлагад бүгдээрээ сайхан өөрчлөлт хийртэй. Дор бүрнээ залуучууд маань чадах зүйлээр нэг нэгээр нь хийж эхлэх хэрэгтэй юм л да. Тал бас өндөө олон залуучууд бас янз янзын санаа гаргаад юмнуудаа хийгээд ингээ явж байгаа шүү дээ мэдээж. Тэгээ жишээлбэл одоо миний нэг танд хүмүүс маань Германд одоо хэрэв чи маань нэвтрүүлэг үзсэн бол маань нэвтрүүлэгт орсон байгаа. Германаас орсон нэг ах маань байгаа. Тэр ах Монголд одоо нөгөө усгуудэд байгаа, хэцүүдэд байгаа хэсгүүдт нь бүр ингээ модгүй цэн тэр хэсэгт нэгэд ой модчлуулах гад тэрний ха өнөө маргашгүй ингээл бат гэл ургачихгүй ч гэсэн одоо ирээдүйн хүүхдүүдийн үед бол ургаад ингээ сайхан ой төгөлтэй Улаанбаатартаа ойрхон юм сайхан ирээдүг бэлгэх гээд мод тарих ажлыг ингээд эхлүүлчихсэн. Германаас ингээд өөрө Германд амьдардаг гэрнээсээ Монгол руу мод тарих гал ингээл тэр их нааштай шиг яваад идэг байхгүй. Зөндөө хүмүүсээ сандав ингээд цоглуулаад дэмчгэн дэмжээд гээд тэг ингээд харахлаар ингээ яг энэ мэдчлэн өөр зөндөө залуучуу зөндөө хүмүүс байгаах ингээд өөрөөсөө санаагаа гаргаад хэрэгжүүлээ явж байгаа. Тэгэд нэг юм ажиглагдаад байгаа нь нэг одоо жишээлбэл тэр ахын гаргасан санаан дээр ингээд дэмжиэд явах хүн байхад зарим нэг хүн нь энэ бол яг юу биш ээ. Энэ санаа бол одоо баг ургаач үгүй ч баг цаг гүрсэн энэний хооронд ингээ хэрэгтэй гэд. Тэгээ ингээд нөгөө яг нөгөө нэг юуны уутан тийсэн нөгөө олон өхрийн эвэр шиг гэдэг шиг. Тэр хүчээ ингээд нэгтгэчих юм бол ингээд хурд хурдан дуусаа дараагийн нүүц юм уу ингээд мэрч юм шиг санагдаад. Тэгтэл ингээд хүн болгон заавал өөрийн гэсэн нэг тийм нөгөө би одоо яг ингээд энийг чинь намайг ингээд агараа гэхэл нөгөөт нөгөөт нь үгүй одоо би ингээд хийх гэж тийм үү. Нэг тийм юм ажиглагдаад байдаг байхгүй. Тэгтлээ нөгөө уул ингээд харахаар ойролцоо төстэй юм хийгээд байгаа юм шиг хорндоо нэгдэл ингээд хүчтэй хийчихгүй дээ гэж бодмоор. Ер нь харин тий яг Монголд ингээ хий гэж байгаа хүмүүс маань нэгдэх хэрэгтэй. Нийтэд бүр одоо юу гэдэг юм том хэмжээгээр цар үрээгээр хийх хэрэгтэй. Яг гоо иргэдээ бас буруутгахгүй байх шалтгаан байна л да. Ийм юм хийгээд одоо юу гэдэг юм бойноо үс хийгээд мод тариад ч гэдэм үү асрамжийн газар хүүхдүүдэд бэлэг өгөөд ч гэдэм үү ингээл явж байгаа залуучууд маань аль нэг намын хулаа өвчтөг хэвхэ. Аль нэг намын доор намын залуучуудын холбоо ч гэдэг юм уу. Ийм болоо явждаг учраас иргэд маань бас энд итгэхэ болцсон байж магадгүй бах. Тийм би одоо хамгийн том зүйл маань энэ. Би ч гэсэн бас яг энд бас тэгжсэн л таа. Энэ яасан дажгүй залуучууд юм хийгээд эхэлчихин. За дараагийнхаас нь нэгднэ. Уцаар холбогдно гэхэл уцаар ярьтал. Аа манайх ч одоо уучлаарай тэр юуны залуучуудын холбоо нь тийм байгаа. Та ирж уулзаад манай тэр одоо намын байрны тедэн тоо төрөө та ирж уулзаарай гэж явчих жоо байхгүй. Тэгэл одоо энэ чинээс ахуулаад бас иргэдэг бас итгэлгүй болгоцсон юм болов уу гэж бодож байна. Тэгэхээр яг түрүүчийн өөрөө чи хэлснээр зүгээр тав таваараа нийлээд эндийнд одоо жижиг юм хийх биш. Бүгдээрээ заахан 5 одоо 50 50-аа нийлээд 500 500 нийлээд заахан эх орны бодлоо юм хийвэл илүү даацтай, илүү одоо хүнд хүртээмжтэй болох юм. Тийм. Тэгэл одоо юм хийж байгаа залуучуудаа монголчууд нь битий доош нэгээрээ заахан дэмжээрээ гэж бас дахин дахин өрөөлмөр байна. За тэгээд зөндөө олон сэдв энэ бол ингээд цаашаа доосгүй яриул яриалахар тий теори мэдж байгаа сэтгүүлч юм бол бүр сайн мэдж байгаа ингээд ургаал ингээд явчих бах. Тэгэхээр одоо нэвтрүүлгийн маань гол зачин бол чи өөрөө байгаа учраас өөрийн чинь тухаас дахиад яг ярилцах одоо хэрэгтэй байх гэж би бодож байна. Тэгээд Солонгос улсаас өнөөдөр ингээд бид нарт зориулаад цаг гаргаад ярилцаж байгаа учраас би бас гэр бүлийнхэн хүний талаар бас жоохон тодруулъя гэж бодлаа.
Тийм, тэгээд За. гэр бүлийн хаан хүнийг бас сэтгэл тайван ажиллаа хийхэд нь бас нөлөөлөөд, ингээд ардаас нь сэтгэлээр сайхан дэмжиж байгаа ханаа бас танилцуулаад, хүүхдээ танилцуулаад, тийм үзэж байгаа хүмүүс. За, манай хань ч надаас нэг дүү. Тэгээ надтай адилхан бас сэтгүүлч мэрэгчлээ. Оо за. Тийм, тэгээ бид чинь би ч одоо Эрдэнтийн телевизэд ажиллаж байхад манай ажил дээр сургуулаа төгсч байна. За, би орон нутгийн телевизээс ажлынхаа гараа гэхснээ гэж зорж очиж исэн, тэгтэн танилцчихсан. Тэгэл одоо эхнэрээ эргүүлээд л тэгэл эхнэрээ болгоод авсан. Одоо бид дээр 9 жил гараан, одоо бараг 9 жил, 10 жил амьдарч байна. Тийм. Тэгээд 2 хүүтэй. Оо за. Тий, одоо том хүү маань 12 настай. Шивэдэд амьдар. Оо за. Тий, мэдээгүй шивэдэд амьдар. Тэгээ бах хүү маань 6 настай. 1-р сая 1-р ангид орсон. Тэгээ ерөөхдөө хүүхдээ боловсрол би айгүй хамгийн их анхаардаг. Одоо зарим үзэж байгаа үзэгчд манаас намайг мэдж байгаа хаа. Сургууль цэцэрлэгийнх нь эцэгчүүд бас мэдж байгаа. Би үр хүүхдээ боловсрол, үр хүүхдээ одоо хүмүүжил айгүй их анхаардаг. Юу одоо үр хүүхдэд маань зориулагдсан ямар сэс дугуулсан байна, ямар хичээл сургалт байна, тэр нь бүгдэнд нь би хамруулахыг хичээдэг, эргэмэлцдэг. Өөрөө бас телевизийн хүн болоод тэр юм уу, янз бүрийн клип, кино, минь төрөл өөрөө хүүг бас дүрийг нь оруулчихсан надад ингээд бас 2-3 зүйл бас оруулсан байгаа. Тийм, тэгээ өөр хүүхд бид хоёр одоо тэгэл яг өөр хүүхд гэдэг зүйл хамгийн чухал учраас ингээд өөр хүүхдээ төлөө бүгд зүйлээ хийж чинь. Тэгээ манай эхнэр надад яаж урам өгсөн бэ гэхээр юу гэдэг юм. За, чи Солонгос яваад ирээмнээн. За, би бол хүүгээ хичээл номыг сайн хийлгэн. Чи санаа зовтолтгүй. Хэрвээ чи Солонгос яваад ирэх хугацаанда зүгээр хашаа байшинтай болох юм бол заяа. Хашаа байшинтай болохоор би чамд нэг хүүхэд гаргаж өгнө гэсэн. За. Нэмж. Нэг өрөө бол 2 хүүхэд гаргаж өгнө гэсэн. 2 өрөө байртай болох юм бол 3 хүүхэд гаргаж өгнө гэсэн. Үгүй ээ. Тэгээ би одоо 2 өрөө байрны төлөө үзэж байгаа. Олон хөлтөө болохгүй. Тэгээ За. олон хөлтөө болох. Олон хөлтөө очиж сайхан шүү дээ. Тэгээ би ч бас олон хөлтөд дуртай. Өөрөө бас эхээс гурвал, эцэг эхээс гурвалаа. Манай ээж дүү нар мань Эрдэнэ амьдардаг. Тэр хөдөө бас олоолоо өсөх сайхан юм байна гэдэг бас аягүй мэдэрч үгэлдэв. Тэгээ яг хуу үгүй ганцаар ингэ нөсөхөөр бас жоохон юугүйс нэг тат. Одоо ингээд 6 настай гэхээр бас нэг дүү хүсэл ганцаараа айлын хүүхд хараад би тэдний хүүхдээ ганцаараа хармаар байна гэж янз бүрийн юм яриад сурагтай. Тэгэхээр ямар ч гэсэн би одоо зорилгоо биелүүлж байгаа юм чинь одоо миний бэлгийг гана их нар одоо бэлтгэхэлгүүдээ гэж бодлоо хичээ. Тийм л антай хүн дэ. Тэгээд энийг бас энэ нэвтрүүлэг дайланд бол бас хандаа хайртай шүү гэж хэлээ. Тэгээд намайг ойлгох төрт маш их баярлаж байгаа. Өөрөө бас сэтгүүлч мэрэгчлээ хүн учраас энэ одоо салбарын 760-ыг маш их мэддэг байх гэж бодож байгаа. Тэгээд энэ одоо ямар ч юм эндээсээ зорилгоо биелүүлээд очиод хавилаа тэгээд хүсснээрээ сайхан амьдрнаа. Хүссэн зүйлээ сайхан хүн таалагдах гэж биш, өөрөө таалагдах гэж сайхан хичээж амьдрнаа гэж хэлээ да. Бас үзэж байгаа зөндөө олон асуудаас урам авах хаа. Дээрээс нь бас ээж нь гэрийнхэн нь бас үзэж магадгүй. Бас энэ нэвтрүүлэгт орсных ээжтэй бас мэдрэлээ төшөлт Э, болно. манай би чинь 10 дугаар ангид байхдаа хавар алдчихсан. Наа бурхан бол тэгээд ээж минь өөрөө одоо 14 5 жил ганцаараа явж байна. Тэгээд бас яг энэ хугацаанд бас хүнтэй суух хугацаа байсан тах. Гэтэ одоо юу гэдгийг 2 дүү бит хоорыг маань бас нэг өөр хүнээр харагчихгүй, харуулчихгүй тий. Өөрөө чадлаараа сгөөд явчихъя гэж бодсон болоод тэгж чадаагүй хаа гэж бодож байгаа. Тэгээд намайг өдий зэрэгтэй өсгсөн. За, тэгээ бас 2 дүү манаас өдий зэрэгтэй өсгөж байгаа. Ээжийнхээ одоо тэр сайхан төвчээр, зориг, хатуужилтаас маш их баярлж байгаа шүү. Ээжтэй маш их хайртай шүү. Хүн тэгээд Монголд очингуудаа тэр өдрөө тань дээрээ явж очиноо гэж тандаа хэлмээр байна. Тэгээд маш их хайртай шүү ээж. Урт наслаарэ гэж хэлээ да. За, манай нэвтрүүлгийг бас үзэж байгаа зөндөө олон хүмүүс бас урам өгсөнд маш их баярлаа. Тэгээд маш олон залуучуудад бас негийг бодогдвол хоёрыг тунгаах,
зөвлөгөөнүүдийг бас өглөө. Тэгээд маань нэвтрүүлгийн үзэгч байгаад өөрөө өнөөдөр оролцогч болж байгаа тийм. Маань нэвтрүүлгийн онцлог нь болохоор онлайнаар дэлхийн эрт тархсан Монгол хүн нэг бүр маань маш үнцэнтэй. Дээрээс нь хүн бүрээс бидэнд суралцах зүйл байдаг юм аа. За жишээлбэл өнөөдөр Солонгос улсаас ингээд бид нар уулзж байна. Тэгээд бид нар цаг зарцуулсанд ёстойх баярлалаа дахин дахин хэлье. Ер нь хизээ нэгэн цагт дэлхийгээр тархсан монголчууд маань Монголдо цуглах ах. Тэр үедээ бүгд одоо дор бүрнээ сурсан зүйлээ Монголдо хэрэгжүүлээрэ. Битгий Монголдо очиод одоо тэр сурсан зүйлээ зэврүүлээрэ, орхигдуулаарэ гэж би хэлмээр байна. Хизээ нэгэн цагт Монголд маань нефтэй олборлогдог, эрчим хүчээ өөрсдөө үйлдвэрлэдэг, газар доорх баялгаа өөрсдөө боловсруулж дэлхийн зах зээлд гаргадаг, аман бас одоо автомашины үйлдвэрлэдэг, техник технологийн дэвшлийг Монголдо нэвтрүүлсэн ийм одоо улс хизээ нэгэн цагт болох байхаа гэж бодож байгаа. Тэгээд энгийн тулд дэлхийгээр тархсан байгаа монголчууд маань сурсан мэдсэн зүйлээ заавал эх орондоо очиод хэрэгжүүлээрэ гэдгийг бас монголчуудаасаа уриалмаар байна. Би ч гэсэн одоо энд нэлээд олон зүйл сурсан байгаа. Энийг ч гэсэн Монголд очиод хэрэгжүүлнэ. Очиод ямар ч гоч хүртлээ би бол хүний доор ажиллаж явж үзлээ. Тэгээ Монголд очиод ер нь өөртөө бас хариуцлага өрөөд чадвал одоо бас нэг жижигхэн бизнес эрхлээд ч юм уу. Доороо нэг хүмүүсийг ажилуулад нэг 4 5 хүн ажилуулад тэдний ар гэрээг нь бас дааж аваад өөртөө хариуцлага өөрүүлээд ингээд ажиллах юмсан гэж бас их хүсэж байгаа. Тэгэхээр бүх монголчууд манаас Монголдо цуглахаараа өөртөө сурсан мэдсэн зүйлээ заавал хэрэгжүүлээрэй гэдэг та хүндээ хэлье. Тэгээд бас хүний нутагт байгаа монголчууд нь бие бодоорой. Монголдо бүгдээрээ сайхан эрүүл сар бол уулзсанаас хамгийн чухал шүү гэдэг. Яа. Тэгээ намайг бас оролцуулсанд баярлалаа. За, арай дуусаагүй байна. Одоо нэг маань нэвтрүүлгийн нэг үндсэн асуулт байдаг. Тэр асуулт нь болохоор гадаад улсад байхдаа эх орондоо яаж хөгжил төвшөлтөнд хувь нэмэр оруулж болох вэ? Жинтэл дээр өгөөж хэлмээр байна. Ерөнхийдөө тэгэл одоо ажиллаж байгаа салбар салбартаа амжилттай яваад, тэрнээсээ хамгийн зүг гол зүйл нь өөртөө сурч мэдэж авах хэрэгтэй. Тэрийг Монголдо хэрэгжүүлэх хэрэгтэй. Хамгийн түрүүнд энэ байна. Тэгээд дээр нь монголчууд маань эрүүл байх хэрэгтэй. Би одоо өөр одоо юу зэрэг тийм Монголдо очиод хичнээн одоо сурч мэдсэн зүйлээ хэрэгжүүлэхэд бие нүцсэн эрүүл бус байвал бас хэцүү шүү дээ. Тэгэхээр хамгийн түрүүнд одоо та эрүүл байж л Монгол маань бас эрүүл байна шүү. Тэгээд ажил амралтаа сайн зохицуулж явах хэрэгтэй. Хоолоо сайн идэж явах хэрэгтэй. Тэгээд одоо ялангуяа Солонгостай монголчууд маань хагас сайныхаа амралтыг ядаж аль нэг 7 өнөртөө нэг өдөр бүтэн амарч явах хэрэгтэй. Тэрийг бас энд байгаа монголчуудаа сайн захиж хэлмээр байна. Тэгээд дээр нь одоо энд ер нь дэлхийн даяар тархаж байгаа, тархан суурьж байгаа монголчуудынхаа Монголд байгаа ар гертнөө санаж хэлэхэд гадаад байгаа монголчуудаа сайн ойлгоорой. Эдгээр чинь бас энд хичнээн биеийн байгаа ч гэсэн сэтгэл зүрх нь Монголдоо, Монголынхаа сайхан одоо юу гэдэг онгон байгаль, Монголын эх орондоо аав ээжтэй, эхнэр хүүхэдтэй, найз нөхөдтэй чин сэтгэл нь хорогдсон байдэн шүү. Тэгэхээр та бүхнийхээ төлөө бас гадаадын улс орнуудад ажиллаж хөдөлмөрлөл явж байгаа, сурч боловсроод явж байгаа. Тэгэхээр тун удахгүй энэ залуучууд маань Монголдо очиод та бүхний төлөө одоо гэж хэлгээд болно л доо. Тэгэхээр та бүхний төлөө Монголынхаа бас сайхан өвөдөнд татаад босгоод ирэх залуучууд маань дифинк нь одоо энэ гадны орнуудаас юм сурч очих байгаа шүү. Тэгэхээр гадаад байгаа монголчуудаа сайхан дэмжээрэй л гэж хэлээ да. За, баярлалаа. За, ингээд бидний нэвтрүүлгийн цаг нэлээд явсан байна. Тэгээд би өөрөө ч бас дуулах дуртай гэдгийг мэдсэн. Тэгээд Солонгос улсаас оролцож байна. Тэгээд олон монголчууд маань үзэж байна. Гадаад байгаа монголчууд бол нутгаа санаа л үзэж байгаа. Айдоны одоо дуу бол сонсох маш дуртай байдаг бид нар бол. Тэгээд Монголд хүмүүс ч гэсэн нэвтрүүлгээр бас дуу сонсох дуртай л байдаг. Тэгээд аль тэр болгоны нэвтрүүлгээр хүмүүс нэг ороод дуулахгүй шүү дээ. Тэгээ боломжтой хамттай сайхан ингээд нэг сайхан Монголд сонсомоор байна. Боломжтой юу? За. За яг би тэгээд яг гадаад байгаа гэхэл нэг хүмүүс мань эх орны дуулж магадгүй л тээ. Тэр бас сонирн болч байгаа. Би зүгээр яг үзэгчтэй бас нэг жоохон хөгжөөхийн тулд хөөрхөн попори дуулчи. Тэгээ яг энэ надад дуугаа бас үзэгч та бүхэндээ зориулж байгаа шүү. Та бүхэн бас зүгээр хүлээж аваарай. За. Бодонтай буурал хорвоодо самөнгөн хэрлэн эми мөнхийн сарны мөнгөн туй
яандо миний нутгийн бараа юу дах насны намаар гадаа ирэхээ чамайг тойрон эргэлдэнэ. За Баярлалаа. Цаг бопор ирснийг үргэлжлүүлээл нэг дугаар явах ёс чи өөрөөр дөө. За, эстраг баярлаа. Бид нарт ариулаа даа. Оо, гинт тулгаад ингэ асууц ёс та уучлаарай. Ингээд бидний нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж гээ. Тэгээд цаашдын хам зоригт нь хүсэл мөрөөдөлд нь ингээм амжилт төсөө. Нийт үзэгчдийн хам өмнөөс тэгээд 3 сарын дараа тунгатхан Монголтаа очиад үргэлжлүүлээд өөрийнхөө мэрэгчлэрээ ажиллах юм бол бид нэр удахгүй телевизээр ингээд өөрийг чинь харж ахна байна. Манай гүн та ярьж гисэн бас амжилт төсөө. Тэгээд тун удахгүй бас Монголдоо заавал очиорой гэдэг бас та яртаа уриалъя. Очиад цаахан өөрсдөө хийж хэрэгжэж болж байгаа зүйлийг Монголдоо хэрэгжүүлээрэ. Тэгээд хайрын влогийг бас их үздэг шүү. Дэмждэг шүү гэж бас та ярт хэлъя. За, ингээд ирэх үзэгч та бүхэн минь өнөөдрийн манд нэвтрүүлгийг хүлээн авч үзсэн. Аа, сэтгэл дээж над шиг сайхан байгаа. Учир нь яагаад вэ гэхэлэр нэг сайхан Монгол дуугаа сонсоод нэвтрүүлэг маань дуусчихин. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг бас үнэхээр онцгой байлаа. Тэгээд нэвтрүүлэг болгон онцгой нэвтрүүлэг болгонд манд монголчууд маань сэтгэл зүрхээ зориулж ярилцдгийм аа. Тэгэхээр бидний нэвтрүүлэгт таач оролцох боломжтой. Тэгээд дэлхийгээр тархсан байгаа орон орондоо байгаа монголчуудыгаа би та бүхэнтэй уулзуулж тэднийхээ амьдралынхаа туршид өөрийнхөө мэдэж авсан, ойлгож авсан, туршлагдсан зүйлээсээ бусадтайгаа хуваалцаж, нээлттэй ярилцах боломжийг онлайн зөвлөмж нэвтрүүлэг бий болгосон юм аа. Тэгээд та манай нэвтрүүлгээс өөрт хэрэгтэйгээ авах гэхийн ухаанаар хамтаа давнаа гэдэгт бид бол итгэлтэй байдаг. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт надад маш өргөжтэй байлаа. Ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай.